Нийслэлийн хамгийн дүргийн 13 дугаар хороонд байрлах баялаг жимс компани 2008 оноос эхлэн өвөл зүйн хүлэмжийн аж ахуй услагатай тариалан эрхэлж хүнсний 16 нэр төрлийн нарийн ногоо тариалж жилдээ 66-аас 100 тонн ногоо хурааж нийслэлийн хүн амын хэрэгцээнд нийлүүлж ирсэн импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэгч нийслэлийн шилдэг аж ахуйн нэгжүүдийн нэг юм а. Мөн тэд 7 га талбайд ил тариалт хийж 6 нэр төрлийн хүнсний ногоо тариалдаг байна. Анхлан байгуулагдсан цагаас эхлэн бүгд найрамдах хятад ард улсаас мэрэгжилтэн урж ажиллан өөрийн 17 ажилтнаа мэрэгшүүлэн бэлтгэж туршлага хуримтлуулж иржээ. Хөдөө аж ахуйн үйлдвэрлэл эрхлэгчид хүн амыг эрүүл аюулгүй хүнсээр хангах үүргийг хүлээдэг. Харин тэдний хувьд талбайгаа улам бүр томсгож, газраа хагалж, уран шигэж, үрээ булах, үрслүүлэх, услах, зэрлэг устгах зэргээр бүхэл ажлыг хамт олонны хүчээр хийж, үр шимийг нь хүртэн амьдарч байна. Бага залуу наснаасаа хөдөлмөрийн үр шимийг хүртэж, амьдралын их талаад хүл тавьсан маш олон хүн байдаг. Тэдгээрийн нэг нь баялаг жимс компанийг үүсгэх захирал мөх чимэг юм а. Өглөөний мэндийн хөргийн үзэгчтэй хөтөлбөрийн ажилсаг Улаанбаатар болон эхлэж байна. Энэ удаад бид үзэгч та бүхэндээ за нийслэлийн тэргүүний тариаланч хамт олонтой уулзуулж мэдээллийг хүргэхээр нийслэлийн хамт дүүргийн 13 дугаар хороонд байрлах баялаг жимс компани одоо хамт олон дээр хүрэлцэн ирсэн байна. Танд өглөөний мэндийн хөргий сайхан үлдэж байна уу? Сайн байна уу? Сайхан үлдэж байна уу? Тэгэхээр хотын төвөөс таныг танай хамт олонтойг зорж ирэхдээ би За ажилсаг Улаанбаатарын үзэгчдэд сайн сайхан олон мэдээллийг түгээхийг хүсч яарч ирлээ. Тэгэхээр та өөрийгөө олон баялаг жимс компанийнхаа үйл ажиллагаа хамт олонныхоо талаар манай үзэгчдэд эхлээд мэдээлэл өгөөч. Намаг Сэргэлэнгийн Мөхчимэг гэдэг. Би 2006 онд Монгол Улсын сургуулийг биологийн чиглэлээр төгсөөд 2021 онд хөдөө аж ахуйн сургуулийг агрономи чиглэлээрээ төгссөн байна. Тэгэд ёо би болохоор манай халуун гэр бүл ихэс 8 уула. Тэгэд энэ баялаг жимс компани болохоор мөх чаргалхтайгаа хамтраад 2008 оноос хойш ихэд хөлмөжний аж ахуйн чиглэлээр бол үйл ажиллагаа явуулж эхэлсэн байна. Баялаг жимс компани. Манай одоо баялаг жимс компани нь юу жилийн 4 үйлдвэрлэлийн хөлмөжний аж ахуйг эрхэлдэг. Жилийн 4 үйлдвэрлэлд тасралтгүй үнсний нөгөө нийслэлийн хэрэгцээтэй бол нийлүүлж байна. Өнөөдрийн байдлаар бол 1500 метр квадрат хөлмөнд нарийн ногоо тарилж, салаад навч, юуцай, ногоон сөнгөн, нарийн ногоон сөнгөн, чинцай гэсэн. Тэгээд мөн 400 метр квадраттай болох теэр одоо ирэх хаврын үрслэхэнүүд болт хийж эхэлж ногоонууд их нарийн ногоон одоо химих лайл энэ төр үрсэл хийж эхэлж байгаа юм салаад Юу нэлва тариалангийн ажил эрхлэхэд жаргал зовлон мэдээж тулгардаг бах те. Юу нэ аль үед нь сайхан байдгийн шантарсан үедээ юу нэ болий гэж бодож ирсэн үе байна уу? Энэ хувцаанд. Оо юу эн чинь бас л ногооны ажил гэж бас л хүнд ажил шүү дээ. Мэдээж юу шантарчсан үе бол байсан байсан. Байхгүй гэж хэлэн ч болохгүй л дээ. Байж л. Тэгээд гэхдээ хамгийн гол нь нэг урагж байгаа ногооноос илүү хашаал авна. Айгу сайхан байдаг хөөе. Яг ургаж байгааг ингээ харах. Гэр сэтгэлүүд нь сайхан байт. Тэ шантарсан тэр үед одоо хин таныг зоригжуулдаг. Одоо илүү одоо цаашаа урагшлах, тэмүүлэх одоо зоригийг өгдөг бай. Манай энэ компани ерөнхийдөө мөч чаргал ах манд л. Ер нь яг миний хамаг бүх төшөд толгоор манд болж байт. Тэ ямар ч зүйл ахын доо ё хийж үзээгүй чадахгүй гэж битээлээр заавал тэргийг хийж үз. Тэг юмныг хаард гар гэж ер нь баян цагт юм ганц урамшуулдаг хүн мал манай ах байгаа юм да. Хөдөлмөрийн үн цэнийг юу гэж боддөг вэ? Хөдөлмөр хүнийг бүтээн гэдэг л байна да ер нь бол. Хүн хэрэг хөдөлмөрлөн тэр хүн түүнийхээ хэрээр бас түүнийхээ хэрээр сайхан амьдрал. Жилийн дөрөв үйлрэлд одоо тариа ногооны ажил хийж гэн ер нь зав гардаг уу аль үед нь юу нөрийгөө амрааж ин тэр тасмаа эмхтэй хүн. За энэ газар тариалангийн ажилч нөр бол ямар ч амралт байхгүй цаг наргүй. Улдрын хуул нь бол улдрын чанартай гэж үзэн л дээ ногооны ажил. Гэхдээ яг манай хувьд бол тэр жилийн 4 үйлдэл тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа болохоор бас амралт байхгүй.
Яг эмхтэй өнөө хойд бол яг хүчээр л нэг амралт гаргана да. Тэрнээс яг одоо өнөө 7 ноогийн 1 өдөр 7 ноогийн 2 өдөр амрах гэсэн боломж байдаг. Тэгээд одоогор бол өвлийн үйлдэлтэй арай цөөхөн хөлмжөнд тарилт хийж байгаа учраас арай зав цай ихтэй. Хайрцангуй амралттай байгаа. Энэ 7 ноогт хаяа нэг удаа амрдаг юм тий. Тийм аа яг хавар намр цунны үйлдэлд бол тэр нь амрах ямар боломжтой. Баялаг Чимбис компанийн хувьд нийслэлийн тэргүүний тарайланч хамт олон болж байсан тийм ээ. Тэгэхээр ер нь бол ямар шалгуур үзүүлэлтээр нийслэлийн тэргүүний тарайланч хамт олон болсон юм бол магадгүй одоо энэ онд улсын тэргүүний тарайланч хамт олонд бас хүчин зүтгэнэл гээд байгаа шүү дээ тань. Тэгээд одоо нийслэлийн тэргүүний тарайланч хамт олон болоход мэдээж хийс мөтэсээ ажиллаг шалгана. Тэгж материалаа бүрдүүлж өн тэрнээс шалгараад шагнуулчлаас. А энэ жил дадлахлаар улсын тэргүүний тарайланчд бол оролцсон л гэж ер нь бодож байгаа да. Материал өгнө. Одоо мод үржүүлгийг хэлсэн ер нь тэгээд өшөө өрөвчн өвлийн хөлмжийг илүү их даацтайгаар бас барьж байгуулна. Илүү тарьж байгаа нарийн ногооных нь нэр төрлөлийг олшруулна гэсэн тийм энэ жилд бол тийм бодолтой байгаа. Яг таны энэ хийж байгаа ажлын чиглэлээр ажиллаж, ажил амжилтлаа залгуулахар зориг шулуудан байгаа залуучуудад хандаж үг хэлээч гэвэл юу гэж хэлэх вэ? Аа энэ чөлөд ногоо гэдэг чинь өөрөө юу одоо бид нар бол баялаг бүтээгч нар шүү дээ. Тэгэхээр ногоо гэдэг чинь өөрөө ургадаг алт юм аа. Тэ? Маш буянтай ажил шүү. Ургадаг алт. Тэ. Арт алт ургуулж байгаа байхгүй юу? Тэгээ тийм болохоор ер нь одоо яг энэ хүнд хэцүү цаг өшөө цаашд бол бүр сайн сайхан болох л аа. Гэхдээ манай монголчууд өөрсдөө бүгдийг хийж бүтээж чаднаа. Манай залуучууд мундаг мэдлэгтэй боловсралтай ч болж байна. Чадвартай ч болж байна. Хийж байгаа ажилдаа өөрийнхөө эзэн болоод тэгээ хөдөлмөрч байгаарай л гэж хэлмээр. Тэгээ эрт босоод эрт унтаарай гэж хэлмээр юмс. Тэ яг эрт босоод орой унтвал ядарна шүү дээ тэ. Хөдөлмөрч хүний ажил одоо эрт босгоос эхэлдэг гэж ярьдаг шүү дээ. 2008 оноос эхэлж үйл ажиллагаагаа явуулсан гэдэг чинь одоо 14 жилийн нүрийг үзэж байна. Энэ хугацаанд мэдээж тарай ногоо одоо таарахын ургаж байсан үе байгаа бах. Бага боо. Бүр анхны жил бол бүр ургац аваагүй шүү дээ. Ямар ч мэдлэг туршлагагүй. Хүн ер нь байнг суралц, зогсолтгүй суралцж явах хэрэгтэй. Тэр үедээ л одоо шатарч болохгүй гэдгийг ойлгох гэдэг юм тийм. Тэгээд тэр чи мэдхгүй учраас алдаа оноо маш их гарч байгаа байхгүй. Тэрэн дээр эргээд шантарч болохгүй. Тэр ална өөрийгөө улам зоригжуулаа те. Алдаа чинь өөрөө буцаад өөрөө чинь хурцлж өгч байгаа учраас тэрэнтэй улам хурцлагдаад цааш илүү их хичээвэл хөдөлмөр хүнийг бүтэнэ. Эдний хичээвэл заяа хичээнэ гэдэг л үгнийг ерөнхийдөө хэлэх дуртай та хэлэхгүй. Яг ийм нөгөө газар тариалантайч гэдэг юм уу? Шороотой хутгалцсан ажил хийх сонирхолгүй гэж хүүхэд залуучууд бас жоохон өрөөсгөл ойлголттай байдаг. Тэр хүмүүс хандаж юу гэж хэлв? Хар ажил гэж ярьдаг шүү дээ. Хар ажил гэж ярьдаг. Одоо болохоор хүмүүс ер нь ихэнх л дарга болох сонирхолтой тий. Тэгээ бүгдээрээ дарга болчихлоо үлснийг хин хийх вэ гэнэ тий. Тийм болохоор тий нэх ер нь ажлыг хийж чадвал хэцүү зүйл бол байхгүй л дээ. Тарайланч хүн бол байгаль цагуурын бэрхшээл, цаг нартай уралдан ажиллаж, альваа хатуу бэрхийг төсвөр төвчээрээр даван туулж, хүн амын хүнсээр хангах гэгээн үйлсийн төлөө өөрийн мэдлэг оюун авьяас бэлэг хөрөнгө хөдлөмөр зүтгэлээ дайчлан ажилдаг баатарлаг үйлстэнүүд юм аа. Тэрээр хэлэхдээ шударга хөдлөмөрөөрөө ажиллаж сайхан амьдрах боломж бий гэлээ. За энэ одоо бидний орж ирсэн байгаа энэ хөлмж бол манай баялаг чимс компани өвлийн хөлмж байна. Дөрөв илэрлийн хөлмж гэсэн үг. Аа манай энэ өвлийн хөлмжний онцлог гэвэл одоо байгууллагын манай онцлог гэвэл одоо арда уртаа ингээд партай тогоор ажиллана. Аа тэгээд өөрөө ингээд харахад харсан ч нь юу энэ төмөр маань өөрө давхар байгаа. Аа энэ төмөр дээр давхар төмөрөн дээр тулгуурлаад энэ хучих хучлага маань бас давхар. Хоёр давхар хучлагтай. Аа тэгээд энэ ногоо өөрө болохоор урт гэрлийн ургамал учраас заавал
өвлийн үйлрэлт бол нэмэлт гэрэл шаардлагатай байдаг. А тэр нарыг орлуулах чинь гэрэл нь байгаа юм. А энэ мөн одоо энэ хөдөлмч чинь өөрө болохоор юу юм чиг их дутагдна. Яг халуун үед бол тэгэхээр одоо манай компани одоо юу яаж өвлийн үйлчлэмжинд энэ давхар энэ манжуулагч одоо яг энэ байгаа сүйлүүлж хийж байна. Тэр царайлан ч хүмүүс бол одоо байгаль цагуурын бэрхшээл цаг нартай уралдаж ажилдаг баатардлаг үйлстэнгүүд байдаг штеп. Тэгэхээр одоо яг нийслэлийн хэрэглэгчдэд хүнсний ногоо за нарийн ногоонуудыг нийлүүлж байгаа таны компани хувьд та нарын одоо хөдөлмөрийн хувьд гэдэг юм уу одоо хөрс ирүүл бол хүнс ирүүл бол одоо бидний бас бие ирүүлээ гэж бид нар би бодож байна. Тэгэхээр таны хувьд энэ бодолтой одоо санал нэг байна уу? Санал нэг байлгүй яах вэ? Чи одоо нэг ялангуяа ил талбай тариалтаас илүү хөдөлмжний аж ахуй болох төр ингээд байнга одоо урш хийх ч юм уу тийм боломжгүй. Аа тэгээд газар тариалангийн хууль буюу нэг авсан бол өг гэсэн хууль нь заавал захирагдана. Тэгэхээр ногоо тариад авлаа. Тэгээд заавал нэмэлт нэг бууц юугаар бордоонуудаа заавал хийж тэр хөрс ингээд шимтэжэл тэвэрэн байлгаж ярин урах завдаг. Тийм баг. Аа тэгээд одоо манайх болохоор ер нь сүүлийн нэг нөлөнгөөс ахуулаад ер нь төмөн шуудтай айгүй ё гэрэтээр ингээд бордоо нэлээд авч байгаа. А түмэн шуудын холболтөр эко бордоогийн сангасаа Японд технологиор боловсруулад гаргаж байгаа байх. Одоо тэнд манайха одоо тэр юу яатсан баг бордоонууд өнөөдөлд авсан. Тэгээд тайтерийн зогсож байгаа яг одоо энэ хөрс бол тэр бордоогоор борцсон хөрс. Тий, тий, энэ хөрс бол одоо нэг гişгэлээр ингээд бамбалцаад байгаа зөөлгөн. Ингээд ийм зөөлгөн болсон ингээд бордсон. Хар шороо гэж ярьдаг шүү дээ, тий. Одоо бусад тариаланчдын хувьд хавар ихтгэл найдвар тарьдаг, намар аз жаргал хураадгаа гэж ярьдаг шүү дээ. Таны хувьд бол одоо жилийн 4 удирал. За одоо та бүтээр яг энэ зогсож байгаа хүлэмж бол 3 удирлын хүлэмжээр хэд тэр нарлаг хүлэмж гэдэг 3 удирлын хүлэмж. Тэгэхээр тасралтгүй хөдлөмөрлж байна шүү дээ. Тий, одоо энэ нарлаг 3 хүлэмж удирлах гэсэн боловч энэ нарлаг хүлэмжд бол навчит ногоолох төр илүү цагаа гараа хувьд бол төсвөртэйд учраас одоо энэ 3 удирлынхаа хүлэмжинд бол одоо ингэдэг та бүхний харсанчлан бол тавч ногоо тариалцсан байна. Аа. Одоо чинцээ ногоон сонгоо хоёрыг тариалцсан байна. Байдлаар. Бас л нөгөө эдэр өвсийн хүүтэнд тачгинж байгаа яг энэ үед ингээл 3 удирлын хүлэмжийн дотор зогсоход халууцчихжээ шүү. Тэгэхээр цагаагарын нөхцөлийн хувьд гадаа сая яг хүүтэн цасан дээр одоо гიშгэж байгаа л ороод ирсэн шууд цун болцсон юм шиг санагдчихжээ. Таас ажил мөрөглөөр бахархаач. А тэгэлгүй яхав чинь одоо ингээл гадаа ингээл яг дүн өвлөлтөр ёс эхэлж яхад явагдчих яхад ингээд застаа орчноос хэдхэн секунд дотор нааш ингээд ногоон орчинд орж иж байгаа бол тэр юм хэдэн секунд дотор уйлдрал солигдчих байгаа бол тэр энэ айгүй гоё тааламжтай байт. Ажлаа ихтэй дуртай байх тийм. Хичнээн хүмүүсийг одоо ажлын байраар хангаж чинь баялагч юмс кам. Одоо манайх болхол тэр хаал дүр 13 дугаар хонд аслагтмал гэж юм. Тул тосон гэдэг нэртэй газар байдаг байхгүй. Тэгээд энд болохоор яг нутгийнхаа ирээдүг бас авч ажиллаулдэ. Яг үндсэн ажилчид болохоор 14 ажилчин байдаг. Аа тэгээд яг удирдлын чанартай болохоор яг 100-ийн удирдал болох 100 хавар болоод ирэхлээр ачаалттай болохоор цагийн ажилчин нөгөө зарим нөгөө нутгийн ирээдээс бол ажилчин авч ажиллаулдаг. Тэгэхээр ер нь дээдлэг 28 ажилчтай л болно да. Ер нь энэ газар тариалан ногоо цагааны ажилчин хүнд шүү дээ тий. Ажиллах хүч ер нь олдоход хэрэгтэй. Ер нь ажиллах хүч одоо ер нь хомс шүү. Тэгээд манайх болхол төр юу ажиллах хүчээ юу яд боловсруу ч одоо ногооч энэ авахта зүгээр сургаад авчтэй. Манад ажиллаж байгаа хүмүүс бол мэдгүй чадахгүй шаардлага байхгүй. Мэдгүй чадахгүй гэсэн өө зүгээр манах өөрсдөө сургаад авчна гэдэг. Тэгээ сургаад авах хэрэг. Тэгээ эргээд манад ажиллахаа болсон ч тэр хүн эргээд өөр газар очиод энэ чиглэлээр энэ чиглэлээр ингээд ажиллаад явах боломжтой. Тэр одоо хөдөө аж ахуйд сурж байгаа хүмүүсээс илүү баг заримдаа нэр мэдлэг олоод авч. Тэгээд эргээд амьдралдаа хэрэгжүүлээд энэнгээрээ дагнаад ажиллаж байгаа бас хэдэн хүмүүс байгаа. Тийм бас ажилчдтай үр өгөөчтэй шүү дээ. Тэгээд бас амьдралаа залгуулад өөртөө хөрөнгө оруулдаг. Тий, өөртөө хөрөнгө оруулдаг. Нэг олсон мэдлэгийг ухаад авах биш гэдэг тий. Хинч авахгүй юм. Тэр бол маш том хөрөнгө оруулалт болчихоо тий.
Манай зочны хувьд энэ чиглэлийн мэрэгчлэлтэй юу ер нь одоо ажил амьдралын шаардлагаар энэ чиглэл рүү орч уу? Би болохоор 2006 онд МОСын биологи ангид төгсөж байсан. Тэгээ биологийн хүрээлэнд судлаачаар нэг ажиллаж байгаа. Тэгээд юу ахтайгаа хамтрахаар болоод тэгээд яг энэ хөлөмжний аж ахуй үнэхээр ямар ч анхан шатны мэддэгдэхгүй байхгүй анхыг маша орж ирчихсэн. Тэгээд юу хятад орноос мэрэгчлэлтэн урьж авчираад 2 жил тэрийгэ дагалдаж тэгэл амьдралын анхны гараанаас л энийг л сурж эхэлсэн л дээ. Тэгээс яг ингээд сургуулийн төгсөөд ингээд орж эхлэгөө амьдралын практикаар эхлээд сурж эхэлсэн. Тэгээд шандуун мужид очиод тэнцэнээс суралцаад тэгээд сая 2021 онд хөдөө аж ахуйн сургуулийн агрономи чиглэлээр бол яг энэ чиглэлээрээс улам илүү итгэдэл нь сонирхоод яг энэ чиглэлээр сурч төгссөн байна. Мэргэжлийн хүмүүс. Юу хүн ер нь амьдралынхаа туршид суралцдаг гэдэг шүү дээ. Тэр тусмаа одоо аль нэг чиглэлийг дагнаад явж байгаа хүмүүс бүр илүүтэй суралцаад тийм ээ. Одоо яг энэ хийж байгаа ажлынхаа чиглэлээр л хөдөлмөрлөд ах шиг байгаа юм. 52-ын зогсож байгаа яг энэ хүлэмжинд төчний төрлийн нөгөө таригдсан. Одоо яг энэ хүлэмжинд бол хоёр төрлийн л байгаа юм даа. Урдуур орж байгаа юм шиг. Энэ урдуур нөгөө сөнгөн байна, араараа чинцээ. Тэгээ таригдсан байна. Борлуулалтын хувьд. Энэ хүнсний нөгөөний борлуулалтын хувьд яг одоо болохоор манай монголчууд болохоор юу вэ? Одоо яг одоо ногоог хэрглэж сурж эхэлж байна. Юу нь бол аюу өргөн хэрглээд ногооны ач тусыг ойлгодог мэддэг болж байна. Тэгээд ер нь хөлөмжний ач тухай аюу цөөхөн байна ер нь. Өвлөн. Нэг ялангуяа өвлөн хөлөмжний ач тухай. Тийм болохоор яг өвөлтөө бол эрэлт хэрэгцээ бол маш өндөр байгаа. Манай борлуулалт бол яг өөрийн хувийн нөгөө дэлгүүрээд байхгүй юу? Марс худалдааны төв. Баялаг жимс компани нэрийн хоёр дэлгүүрээд. Тэрнгээр бол борлуулагддаг. Гэхдээ яг яагаад нийслэлийн иргэдийн хэрэгцээг бол хангаж үнэхээр дийлэхгүй байгаа. Тийм болохоор одоо цаашдаа өшөө илүү олон тий үнсээ нарийн ногоо тариадаг өвлөн хүлэмжний аж ахуй олон бий болоцгой л гэж өөртөө эрүүл зөв хүнсээ бий болгож хэрэглэцэл гэж хүсэж байна. Ялцчгүй хэл хаагдаал нарийн ногоо ховордоод ирэхээр яг энэ төрлийн чиглэлийн одоо нарийн ногоо тариалагчд үнэхээр ховор цөөхөн байгаа нь мэдгдсэн тийм үү? Яг одоо яг энэ 20 цэрийн дэглэм тэгээд хэл гайлын хаалтс тий. Шалтгаал яг одоо энэ үнэхээр энэ хүнсний ногоо үнэхээр ховор. Хүмүүс их хэргэлдэг гэдэг нь бүр ингээд зөрөөтөгөр мэдрэгдэж эхэлсэн. Тэгээд одоо манай улс орн бас одоо дэмжиж эхэлж лээ одоо ер нь. Тэгээд улс орнд бас талархаж байгаа нөгөө хүлэмжний ач өвлө хүлэмжийг ингээд дэмжиэд тий. Шинийн тогийн тарифыг тэгэлж гүсэн юм бэр гэдэг. Дэмжлэг болчихлоо тийм маш том дэмжлэг болж чадчихж байгаа юм л. Ер нь тарайланчдад үзүүлж байгаа одоо төр засгаас хөнгөлттэй зээл тусламж гэж байдаг шүү дээ. Ер нь эдгээрт хамрагдаж чадчихж байна уу? Манайх хамрагдсан нэг удаа Чингис бонд гэдээсэн шүү дээ. 2017 оноос л тийм. Тэнд нэг хамрагдаж нэг 200 сая төгрөгийн зээл аваад одоо яг энэ зогсож байгаа хөлмжиг барьсан. Яг тэр зээлэр тэгээд тэнд агаас өвлөө хөлмжиг бас барьчихсан. Тэр бол бас л нүдэ олсон зээл болсон шүү. Тэрэнд бол талрахдаг. Тэгээд 3 жилийн төлөлдөнд амжилттай төлөөд дууссан. Нийслэлийн хэрэглэгчдэд одоо үнэхээр хүрэлцэхгүй байна гэж ярьлаа шүү дээ, тий. Хүрэлцээтэй хүнсний ногоо одоо ахаад тариалахын тулд танай компани зүгээс юу хийх шаардлагатай гэж бодож байна. За хэл хаагдал хэсэгтэй л нарийн ногоо ховордоод ирэнгүүт нөгөө иргэд маань манай одоо хүнсний ногоо тариалалтчд чинь нарийн ногоо бол тарьдгүй байна. Ерөөсөө урдаас л орж ирдэг байсан юм гэсэн нэг яриа хэсэг явлаа шүү дээ. Харин уул нь бол юу монголчууд яг тарьж хийж бүтээж чадах хүмүүс аахгүй. Жохон нэг урдаас ингээд хүнсний ногоо орж ирээд үнэхээр бэлэнчлэг сэтгэлгээ суулгасан болоод ч тэрөө тэгээд ерөөсөө одоо л яг гэлгэл хаагдаад тэрнээс л одоо яг ингээд хордож эхэллээгээд одоо өвлөн хөлмж барьхсан надаас асуу сургалж байгаа хүн бас өөр би ч бас аргал асуу сургалж байгаа юм хүмүүс бол айгүй их ер нь их болсон шүү. Манайх одоо хэрэглэгчдэд энэ ногоо хүртээмжтэй хүрхийн тулд одоо ингээд яг ингээд харсанчлан 3 өдрлөө хөлмжөндөл тарилт хийчин тий. Тэгээд нарийн ногоо тэрнээс яг энэ 3 өдрлөө хөлмжөндөд өгөрцөө томдор бол
урах боломжгүй л дээ. Яг л нөгөө хүүтний грац бол төсвөрлөх чадваргүй дээ. Энэ авчид ногоо тарилж ин тэгэд аль болох чадхаараа цөөх хөдөлмжөндө тарилт хийж ин да. Зөвхөн нэрийн дэлгүүрээс гадна өөр сүлжээ дэлгүүрүүдээр борлуулалт хийгдэж байна уу? Сүлжээ дэлгүүрүүдээр номин сүлжээ дэлгүүрүүдэд бол манайх борлуулалт хийдэг. Гэтэ яг бүх сүлжээ дэлгүүрүүдэг бас хангаж дэлгэхгүй. Магадан яг дангаар бол ямар ч юм боломжгүй байгаа. Тэгээ өшөө одоо монголчуудаа урайлмаар өшөө ингээд өвлөө үлэмжийг маш олон их болгоод өөртөө ингээд эрүүл ногоогоо тариалаа сайл гэж хэлмээр энэ. Энэ өвлийн хувьд зарим хөрсөө хамраад байна гэдгийг хэлсэн шүү дээ. Хөрсөө хамраагаагүй бол одоо яг ийм ижил төстэй хідэн хүлэмж ажиллах боломжтой байсан. Манай одоо хөрсөө заавал амрах шаардлагатай гэдэг бид. Тэгээд хамгийн зөв хариу тал бол хөлдөх. Тийм болохоор бас өвөл нь бас хөлдөж хөр юм тарьж болохгүй шүү дээ. Тэгэхгүй одоо ингээд хөлмжөд чочор нэг долоон хөлдөгөөд тэгээ буцаад гисгэгээд тэгээ тарилттай идэв. Зуны үйлдрэлд болохоор одоо яг энэ гурван үйлдрэл болон өвлийн хөлмжөндө тарилт хийхгүй амраачдаг. Зунда. Харин зуныхаа нийл хөлмжөндө зунда тарилт хийгээд гурван үйлдрэл өвлийнхаа хөлмжөндө өвөл нь амартай тарилт хийж тэгээ ч ингээд сэлгэж амраадаг хөрсөн. Зоригтой хүний өглөө эрт босгоос эхэлдэг. Хөдлөмөрлөж чаддаг хүн л сайхан амьдрна. Бид өнөөдрийн хүртэл 14 жилийн турш цогцлолгүй хөдлөмрөлсний хүчин л энд ирсэн. Ухаан орсон цагаасаа хойш хөдлөмрийн амтыг мэдэрсэн гэж даруйхан инэмсэглэн. Тарай ногоо тарина гэдэг хүндхэн атлаа жоргалтай амьдрал. Тарайланч байхын сайхан нь ургацаа хурааж, ажил хөдлөмрийнхөө үр шимийг хүртгэд байдаг хэмээн ярьж суус юм аа. Манайх одоо яг тарайлтынхаа өмнөх бэлтгэл буюу хөрс бэлтгэлийн ажлаа хийж эхэлж байна. Хөрс бэлтгэлийн ажилд бол тэр юу арах вэ гэхээр эхлээд хөрсөндөө манайх бууцаа хийн. Бууцан дээрээ төмөшүүдийнхаа бордоогоо хийн. Тэгээд мөн энэ нунтгалсан эхлээд шатааж бэлдсэн ясаа нунтглаад бас бордоо олгож хийдэг байна. Ихүү нийслэлийн тэргүүний тариаланч хамт олны нэгэхэн төлөөлөл шавилхан бийтэйч шаггүй ажилч хичээнгүй бүсгийн ажил хөдөлмөртэй танилцаад үнжиж хөөрөлтөхөд ийм төг хөвөрлөө. Та бүхний ажил үйлс үргэлж өдрөг байхын үлзэтэй өрөөлийг дэвшүүлж ажлын амжилт арван их ургацтай байхыг хүсье. Тарай ногоо тарина гэдэг одоо хүндхэн атлаа жаргалтай ажил тийм ээ. Тэгэхээр альва ажлын үр шимийг хүртэж одоо үр өгөөж өөрсдөө болон нийслэлийнхаа иргэдэд түгээж яваа танай баялаг жимс компани хамт олонд болон бидний урилгыг хүлээж авч ярилцлага өгсөн танд бас баярлалаа гэж хэлмээр байна. Баярлалаа. Танай хамт олонд ч гэсэн манайхыг зорж ирж ингээд сайхан нэвтрүүлэхэд оролцуулсан маш их баярлалаа. Та бүхэн сар шинийн бас минь төргийад. За баярлалаа. Тэгэхээр ажил амжилтаа ахиулсан өрөө гөөчтэй жил байгаа гэж та бүхэнд бас хүрэе. За баярлалаа. Хүрэл атаршгүй. Ажилсаг Улаанбаатар булантай хамттай байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Үргэлжлүүлээд өглөөний мэд Улаанбаатар хөтөлбөртэй хамттай байгаарай.